Хангахан о да сине хо хархан чине сансон гуйте
Намаг дуучин гэдэг нь надад сүртэй байгаа юм болов. Аа, оно дили яуда хоо хандан би ха. Уудэр гэдэг үг яуда хоо. Остоо дэн ди ха ба нэрэри гэрэ. Хоо гэ хоо дио. Хоо боруунэн гэрэ. Ийм дуусах юм. Аллистик болсон чинь төсөөлж байгаа. Оо, радамаа, оо, яг эвэл одороода тарана. Оо, ми өссөнө. Эдэл зүйл олоод яхаа. Оо, радамаа, оо, яг эвэл Sadarada darana Ha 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 Varra otri yoksile Geldi tel zulden Ola da ya ha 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 Şimdi zaman için nairin derinle de rakşıldı böyle Hatta böyle elinde kışı karakçayı sakın ödüyüz Sanki yumbayla elde karak herkini de olduk herkini генерал Александр Сокол-Тергүтэй загнаж турших хэсэг энэ болгоно гэвэл Балдашлаг бол одоо юм дуу чуудамтай юм биш тийм. Таахан хэн ч юм байхгүй. Тэр холбооны аюулгүй байдлын академид үүсгэлтэй. Хүрэн нэхаад хүрэлээ. Хүрэн дөрөөрөө Sarılana bu Tabahara Tedirure Ta çigilor Hanna dilimuri vayna hu Kaza morun gondu Adın yaro da bete Tövbe doğru zangana Karı doldu hu Yen doğru da mitik uyu Ha çoğuz bozay Я дахчих юу Би ч март хүрч тоолж байсан. Арахангай өөрхөнгөө хойжсгэр Иесус 15 дэх өдөр өнөөдөр өнгөд тоосон нотаруулж өрмөс хүлээн өдөрт нэгэн дохон бүхий өрхөнгөө Bye.
Түүдээ бурхан болсон хойно өдөр харж байгаа юм өрхөө. Хүүхдүүд нэ. Ийм амтгууд байсан шүү дээ би юу. Өөртөө нэг шин болгоогүй бол. Би харин имижийг л заавал. Тэгээ имижийн том бол. Тэгэл мал хариулаад тэгэл ирэл амдрал явчихсан. Манай доош чи хамаг өгчсэн. Доош чи болохгүй юу? Дэлний хүн байсан. Өөртөө төлөө хэлсэн юм шүү дээ. Энэ залгаад энэ дэс өмнө асуугаад Ахаа нэг замбаага хэрэгтэй болчихсон яа. Тот намайг даваад гараад. Тэгээд эргэсэн. Төрөж явчих юм аа. Хүүг аваад аюул ахаагаа. Чото яаг нэ таваа барьж. Хөө энэ цуугаад ий. За. Мөрөнд дээ. Оогүй ол. Го. На дарын юм. Я за мартингос юм сахан авахгүй юм ажил хийж байна. Хад байгаа байршид. Хм. Охрын дөвдөр. Төвөөс усууганд нь жагсаа юм. Баярын ажил дуусан шүү. Ман хон тоороог. Арсан. Төвөөс. Түрүү яах вэ? Заавал. Кэсэд нь дуустал гэж байна. Аа, хөгжмийн кэсэд дуустал юм ээ. Тэгээд эхний нэг том уу маш их юм. Хатдаг итгэ гавай. Итгэж яах вэ? Шийдэх хэрэгтэй юм дий. Зорох гэхгүй нэг батан аяр гэсэн. Аяа. Бат. Захтэрэг ахмаар. Энэ тоёгийн соол үнгүй суулган тийм. Тань нэ. Бари. Оох, сав. Ану ч үнгүй суудаг юм уу? Бижив мэдгүй юм. Үнгүй суудаг. Хамгийн та үнгүй суулган. Тийм дээ. Үнгүй сагтал та үнгүй суулган. Амбаш стор. Оох, лилий. Хараач шиг. Аяа. За тоо. Салаа салаа бантаа тоо. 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 Гэгэл дуулна гэж. Гараа л та. Эх тав тусахгүй юу? Гараа тоохт гараа. Нэг хөрөнгө дуу гараа тань. Итгэн гэсэн шүү. Хараа мэдчих гисэн. Дуу ч үн ч гэдэг нэрлэн гээ. Эйжийн тухай ямар дуу гэж. Хаалцаж байгаа.
Ane kusti in bojmen. Ke sosrol ma sandu. Halon, halon tong sikhi jige. Halon tong bisledim gun. Bukhi doot khib yon. Tomo khan ganga hodai sikh. Hm, teri gori. Tho gun, teri gori, teri gori. Ha ha. Дүү нэхэгээ шүмжилш. Та гаргаж ийвш. Өтөрө зоон. Хөн эжихэн асар хари. Амин зүрхэн дэдэл жаунаху. Амин зүрхэн ихэ тэр хараран ни үзси хайлэд жаунаху. Сочны өргөн болохны 10 үеийн дуулж ирсэн шүү. Хэд болт юм аа? Зүгээр бол одоо бас муудсан мэдээ. Аа. Хон орох юм. Тэрхгүй. Наран гэрэл байхгүй аа, дуулаа. Батлж байгаагүй. Шар ясан мэдхгүй. Наран гэрэл чи хэсэн дуулж. Аа? Тэрээ тургаш шүү. Сая энэ том гнаар. Нараах чи жоохон халаад гэвэл бас яах вэ? Бас зүгээр хоох, зүгээр хоохгүй л байж өнгөөр өнгөөр өнгөө гэж юм бидээ. Айгу талаа аваад юу? Талсаад үзэл талаа аваад юу? Төө сүрхий чи. Аваад явахаар юм. Зүүн гараанд тох. Гүй. Дараа. Энэ хоёр ууч, ууч уусаад ууцаад авах юм лээ бас. Гүдгүй байсан чи, амсдгүй байсан чи. Одоо тэргээ хэн чи юм уу тод нийлх. Яа, тэрлээ. Э? Тэрлээ доон. Яа мэл доон л гэж ярих. За хань хайч. Энэ нэг хандр үйл бүр зөв нийтлэл аванд. Зорчрын нэг хэсэг хандлаа ба хотог шаарч болдоо ирэв. Тасраа. Тасаа дөрвөл жийл. Тэгэл дөр 10 сая чи хол тоо туугал аваа. Хари тонын. Устагаад үгүй гэдэг юм уу нэсээс. Тэр 20 хань чи хөгөл. За гарах мал үрий. Дөрөч. Thank you.
Ah, ay çok nasıl? Sağır mı derin vardı ç? Алтаа шиг л нэг өндөр юм л явж байгаа. За яв яв.
зайхан зарлах юм байна. Хэр босго тас юм уу? Урагт тасаа бусаад түншигдэг гинүү. Сарагын хордоо ордоо. Бая дэж очих үед хэлтээд байх юм чи. Аа ми дүгөө суулж байгаа. Шороо. Үлээ юу хийж байна? Үлээ төөрөлт. Хас тэгээд үе залгамжилж авах гэж зогсож байгаа байх. Дансаар нь юм авах гэдэг. Өөрөө хөдөлгөө дагуулад ирсэн шүү сая. Наватал. Тэгээд хөдөлж өрөө ч тээ. Яах вэ? Бүжгэл. Савсно, савсай. Гэхдээ тэгээд унаг муног морилго очил та. Та наа хаваа. Би хоол хаш очгож байгаа ач. Тэр таваг уу. За тэгээ гурвлаа яваач. За явах уу? Аа. Яа юу чи дээ гурвлаа. Эй чи. Эй чи. Харкий нүгөө. Хин халсан гэж гарах гэдэг юм. Аа, тэгэл нааш унага нааш харуул. Унаг их хоёрын нь халсан гэж гарах гэдэг юм байна. Аа, зэрэгч чараа. Ортлаас мац. Хүлээ. Эри хидний гуй. Батаггүй. Аа. Гэ, түр цо хорог юм уу гэж ачдаг юм байж. Эр бүрэн зэрэг. Фото зураг биш шүү дээ. Чи кино шүү дээ. Ингээ хөдөлгөөлтөө дуутаага. Тэ? Аа тэхөө. Тэгээ мандад очиод нөгөө зурагтаар үзэн шүү дээ. Өдөөд нэг очиод үзээрэй. Үзнэ ээ. Энэ чинь яг нэг кино шиг байхгүй юу? Кино. Малилдсан улаа юм бол. Аа та фото зураг гэж бодоод байгаа юм уу? Тэгэхээр тэгэл их ахгүй. Тэгээ наага хайгалтай байх.
Нарахч энэ зүйл дээр шом мон нүх мөх ухаад их ялд ажил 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 хийж байгаа. Таванаа чи таваа энэ хоёрыг хоёулаа та хоёул энэ ажил хүм. Таванаа чи. Үгүй чи шүү дээ юм яа. Таваа би дүшчих. Таваа би дүшчих. Яа чи аа. Нэг маах юм уу үгүй юу? Бай гараа энэ нэг шинэ болоод юм өнөдр. Суугаагүй. Чи ч яа ирэх юм бол сооч. Чи ч яа ирэх. Ноос ноос ч байгаа юм. Бай дэвлэ. Аа ноо. Э хуй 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 хуй. А та яг таас очив. Яг энэ. Шоо шоо нара. За маргааш. Хөргөний завх нэг дэ. Улаан баржилтэй ухраас улаан сартай улаан зэрд адуугаар билэг өглөө. Аа их баярлаа. Их баярлаа. Адэнаар. Энийг өгчлөө. Оо ч өөрөөр нь тусаа. Холлоороо тусаадаг ястай шүү. Жой жой. Тэр зүгээр яа. Аа за. Тэр зүгээр хий зүгээр зүгээр. Тихэж. Зүгээр зүгээр зүгшлэхгүй. Жоохон. Зүгээр хийч. Аа ингэ насрагийн. Ямар насны ямар морь гэдэг юм бэ? Аа зүгөө явахгүй. Оо надаа уучлаа та. Гавчиг настай гүү олон болно уу? Төр үчийн зөөл одоо сүдлэн байна. Өөртөө нэг хэлсэн байсан. Тэр манайд байгаа хайр гэн талгаас цоо. Оо натгаас оо. Натуу зүрхтэй сайхан яваж олон дөлөг чи натуу олон натуутай болно аа мана. За. За хоо гомбо шатоны чиний. Урдан морин морин юм шүү дээ гомбо. За. Байцаа мордхын хайр харалтаа гачаа. Өндгөө. Энийг эмээлээд мордоод хүмүүнийхөө.
Kire sokayım hazır. Basın o. Basın o ata. Yok. Kim mi? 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 Kim Я бичи там бичи.